За, энэ Солонгосын Тэгү хотод метроны буудал дээр гэрэл зургийн үзэсгэлэнтэй таарлаа. За, манайд ч гэсэн ингээд нийтийн тээврийн салбар маань гоё мэргэжлийн гэрэл зурагчидтай хамтраад ч юм уу, гэрэл зургийн уралдаан зарлаад ч юм уу юм үзэсгэлэн гаргавал бас гоё юм байна даа гэж бодогдсон. Энэ газрынх нь хаягнууд уу? Хөөрхөн манай тоол гол шиг л харагдаж штэ. Гоё юм. Аа. А даштай хүмүүс нэр. Энэ хаяг. Аа, янзтай. Энэ юу юм бэ? Аа, зарлаж штэ. Тайлбар юм. Аа, нэрний зургийнх нь нэр гэсэн үг байна. Аа, энэ аймар манай болсон шүү. Яа, энэ зэн харагдчих. Энэ бүр юм татдаг доронгаар нэлээн холоос явсан зураг байна. Энэ өргөн өнцгөр ойрхоноос энэ бараг энэ зүгээр юм ёгоос авсан юм болов уу? Метроных нь ордоос авсан юм бол. А энэ бол бүр өргөн өнцөг юм. Фишай гэдэг юм загасны нүд шиг юм өндөр доронгаар авсан. Энэ зам нь ингэж энэ 100 болцоо. За, энэ бол зүгээр энгийн доронгаар авсан байна. За, энэ жоохон татсан юм шиг байна шүү. Daegu Urban Railway гэж. Энэ бас энэ гоё.